За, эрхэм хүндэт наадамчдаа, Булган аймгийн Сайхансумын түүхэд 100 жилийн таван туман адууны хоёрын хурдан шүлбэн насны бол гарааны 6-аас эргэлээ. За, нэг жижигхэн бор үрээ, хээр үрээ хоёр өнгө аваад орлоо, жаахан хөсгöd орж ирсэн. За, ингээд аман хүзүүн дээр ногоон цээжин сайхан бор үрээ гараад ирсэн байна. Энэ бор үрээ Булган аймгийн Баян сумын залуу яаш Даваадоржийн одоо Нямдавгийн одоо хурдан буурал үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн бол өнгөн дээр хээр үрээ гараад ирсэн байна. Булган аймгийн Сайхансумын алдарт яаш Төвчнгийн Гантулгын одоо хурдан хээр үрээ өнгөн дээрээ гараад ирсэн бол цаагуур хоёр үрээ гараад ирлээ. Наад айргийн тав дээр ногоон цээжин сайхан үрээ гараад ирсэн байна. Энэ хөрөнгө үрээ бол 35 дугаар цуврал Булган аймгийн Сайхансумын уяа Солгэрлийн одоо хурдан хүрэн халзан үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За, ингээд өнгөн дээр одоо цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хээр үрээ гараад ирлээ. За, энэ хээр үрээ 159 дугаартай мордсон хээр үрээ бол Булган аймгийн Сайхансумын алдарт туяаш Товчингийн Гантулгын одоо хурдан хээр үрээ гараад ирсэн байна. За, тэр араас хурдан буурал үрээ гараад ирсэн байгаа. За, ингээд одоо шаалын даваа өгсөн. Хурдан шүдэн насны морьдын уралдаан бол одоо шаалын давааны билээс одоо нэг километр гарan 2 км хүрэлтээ гүйтэй газраас эргэсэн байгаа. За, ингээд шаалын даваан дээрээс та бүхэндээ бол одоо хурдан шүдэн насныхаа морьдын уралдааныг бол тайлбарлан хүргэнэ. За, ингээд хурдан шүдэн насны морьдын уралдаан одоо шаалын даваа өгсөөд гарч ирэхэд 159 дугаартай мордсон Гантулгын хээр өрөө бол өмнө дээрээ гараад ирсэн байна. За, цаа талд нь 188 дугаартай мордсон хээр өрөө гараад ирсэн. Булган аймгийн Сайхансумын аймгийн алдартай Батцорын Гамболдын магнай хээр өрөө гараад ирсэн байна. За, ягаан касктай хүүхэдтэй сайхан хонгор өрөө гараад ирсэн байгаа харагдаж байна. Энэ хонгор өрөө бол Булган аймгийн Сайхансумын залуу Нямсүрэнгийн Бат намын одоо хурдан аз хонгор өрөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За, аз хонгор өрөөний дээр нэг 6 7-гийн бүрэн дээр Булган аймгийн Сайхансумын уугуул Түнэн зөвлөгөөн компани захирал Мягмарсүрэнгийн одоо төгс эрдэнэ хээр шүдэн одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За, түүний наад талд хүрэн үрээ гараад ирсэн байна. 8 дугаартай урдсан хүрэн үрээ бол Булган аймгийн Сайхансумын уяа Нямсүрэнгийн Бат хоёрын одоо хурдан хүрэн халзан үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За, хүрэн халзан өрөөний урд дээр сайхан хээр үрээ гараад ирсэн ногоон хувцастай хүүхэдтэй хээр өрөө бол Булган аймгийн Орхон сумын залуу яа Сүхбаатарын Хатан баатрын одоо хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Тод ногоон хувцастай хүүхэдтэй цэнхэр цээжин нанаатай сайхан хүрэн үрээ гараад ирсэн байна. Энэ хүрэн үрээ Булган аймгийн Сайхансумын залуу уяач Дэмдавгийн одоо Бат хоёрын сарт хүрэн гэдэг үрээ гараад ирсэн бол наад талаар нь сайхан бор үрээ гараад ирлээ. Энэ бор үрээ бол Арангай аймгийн залуу уяач Ганбаатарын Энхтайвны одоо хурдан бор үрээ гараад ирсэн байна. За, бор үрээний ард дээр хар үрээ гараад ирсэн 150 дугаартай мордсон хар үрээ бол Булган аймгийн Сайхансумын залуу уяач Эрдэнэбилгийн Даваасүрэнгийн өсгий цагаан хар үрээ гараад ирсэн байна. За, түүний ард дээр азарган дэлтэй хүрэн үрээ хар касктай хүүхэдтэй хүрэн үрээ гараад ирсэн байна. Энэ хүрэн үрээ бол Сайхансумын залуу уяач Дашдоржийн баасан жалбын одоо зээр дүрээ гараад ирсэн байна. Зээр дүрээний ард дээр одоо жижигхэн хээр үрээ гараад ирлээ. 82 дугаартай мордсон энэ хээр өрөө бол Булган аймгийн Могод сумын залуу яаш Мөнхбатын Буяндэлгэрийн одоо өсгий цагаан хээр өрөө гараад ирсэн байна. За, хээр өрөөний цаагуур дэлтэй сайхан хээр өрөө гараад ирсэн байна. Энэ хээр өрөө бол Булган аймгийн Сайхансумын залуу яаш Наранцэцэгийн Булгансүхийн одоо сартай хээр өрөө гараад ирсэн байна. За, Наранцэцэгийн хээр өрөөний ард дээр хул алаг өрөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За, энэ хул алаг өрөө Булган аймгийн Дашинжилэн сумын уяаш Урднасангийн Батбаатарын одоо хурдан хул алаг өрөө гараад ирсэн байна. За, хул алаг өрөөний ард дээр Булган аймгийн Сайхансумын уяаш Наранцэцэгийн Булгансүхийн одоо хээр өрөө. За, түүний ард дээр одоо бор үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Энэ бор үрээ Булган аймгийн Сайхансумын уяаш Батцорын Гамболдын одоо хурдан бор үрээ гараад иржээ. Бор үрээний ард дээр одоо сайхан хонгор үрээ орж ирлээ. Ногоон цээжинтэй хүүхэдтэй хонгор үрээ бол Булган аймгийн Сайхансумын уяаш Батжансангийн Баяржаргалын одоо сартай хонгор үрээ гараад ирсэн байна. За, Батжансангийн сартай хонгор өрөөний ард дээр мөн сайхан хонгор үрээ орж ирлээ. Энэ эмэгтэй хүүхэдтэй хонгор үрээ бол Булган аймгийн Богд сумын аймгийн алдарт уяаш Дамжинсүрэнгийн Отгон булгангийн одоо ажны хонгор үрээ орж ирлээ. Тэр цаагуур ирж байна. За, ажны хонгор өрөөний цаа талаар одоо сайхан бор үрээ мөн халтар үрээ гараад ирсэн байна. 81 дугаартай халтар үрээ. Энэ халтар үрээ бол Булган аймгийн Сайхансумын алдарт уяаш Дэмдийн Гамболдын одоо хурдан бор халзан үрээ ингээд гараад ирсэн байна. За, ингээд жоохон суугаад 17 дугаартай сайхан хүрэн үрээ орж ирлээ. Энэ хүрэн үрээ Төв аймгийн Заамар сумын уяа Чалгаагийн Мөнхбатын одоо хурдан сартай хүрэн өрөө ороод ирсэн байна. За, наад талд нь одоо 36 дугаартай хурдан хул үрээ ороод ирсэн байна. Энэ хул үрээ бол Булган аймгийн Тэшиг сумын уяаш Ташванангийн одоо Мөнхтулган хурдан хул үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За, хул өрөөний ард дээр хүрэн үрээ гараад ирсэн байна. Энэ хүрэн үрээ 11 дугаартай мордож Булган аймгийн Хялган тулганы уяаш Мөнх хоёрын Бямбадоржийн одоо хурдан хүрэн үрээ гараад ирсэн байна. Бямбадоржийн хүрэн өрөөний ард дээр 115 дугаартай мордсон сайхан хүрэн үрээ гараад ирсэн байна. Булган аймгийн Хялбан тосгоны уяач Чавгасүрэнгийн Энхэгийн одоо хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа харагданаа. За, араас 174 дугаартай өсгий цагаан хээр хүрээ гараад ирсэн байна. За, энэ өсгий цагаан хээр хүрээ 175 дугаартай хээр хүрээ бол Булган аймгийн Сайхансүнэн Цэцгээгийн Гаян уягийн одоо хурдан хээр халзан хүрээ гараад ирсэн бол өсгий цагаан хүрэн хүрээ гараад ирсэн байна. Ард дээр нь энэ хүрэн хүрээ бол Булган аймгийн Сайхансүнэн Жамингийн Баттулгын одоо хурдан хүрэн халзан хүрээ гараад ирсэн байна. За, Баттулгын хүрэн халзан хүрээний ард дээр наад талаар шар хувцастай хүүхэд хүрэн хүрээ урагшаа шургаж байна. Энэ хүрэн хүрээ бол Булган аймгийн Сайхансүнэн залуу яг Бямбажвийн 5-2-ын одоо хурдан хүрэн хүрээ явж байгаа харагдаж байна. Түүний ард дээр 6-гийн тоо тамгатай хүрэн хүрээ гараад ирсэн байна. Энэ хүрэн хүрээ бол Булган аймгийн Сайхансүнэн Төмөр Муунагийн одоо хурдан хүрэн халзан хүрээ гараад ирсэн байна да. За, ингээд өнгөрний нэг 20 30-аад хүрээ 20 30-аад хүрээ яваад ирсэн байна. За, ингээд энэ арын доо хүрээнүүдийг нэг харуулад урагшлая. За, энэ хэдэн хүрээний өнгөн дээр энэ хээр хүрээ цагаан касктай хүүхэдтэй хээр хүрээ чинь 176 дугаартай мордсон юм байна. Энэ хээр хүрээ Булган Хөвсгөл аймгийн залуу яг Дашийн найдан дээр чинь одоо хурдан хацар хүрээ гараад ирсэн байна. За, цаа талд нь 34 дугаартай мордсон Хотог өндөр сумын Баттөржин өвгөн баярын одоо сартай хүрэн хүрээ гараад ирсэн бол наад талд нь хонгор хүрээ гараад ирсэн байна. За, энэ хонгор хүрээ бол Булган аймгийн Хотог өндөр сумын Жинчхэн Отон баярын одоо хурдан хонгор хүрээ гараад ирсэн байна. За, хонгор хүрээний ард дээр хээр хүрээ гараад ирсэн. Тэг 9 дугаартай мордсон хээр хүрээ Сэлэнгэ аймгийн залуу яаж Болдбаатарын Булган баярын одоо хурдан хээр хүрээ гараад иржээ. За, түүний наад талд чэвжнэнээтэй хүүхэдтэй хээр хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Энэ хээр хүрээ Булган аймгийн Сайхан сумын яаж Цолмон туяагийн одоо хурдан хээр хүрээ гараад ирсэн байна. Цолмон туяагийн хээр хүрээний цаа талд 166 дугаартай хүрэн хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Хэнтий аймгийн залуу уяач Баяратын Гамболдын Баяратын мөнхөрийн одоо мотор зэрэг гэдэг одоо хээр хүрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. За, сайхан Монгол жуухан төгсөн тооцсон сайхан хар хүрээ энэ хэдэн хүрээний өнгөн дээр явж байгаа харагдаж байна. За, энэ хийн дээр урагшлаад байгаа хүрэн хүрээ сайхан сумын Жамсрынгийн төмөр мунайн одоо хурдан хүрэн халзан хүрээ явж байгаа харагдаж байна. За, урагшлаа урагшлаа. За, түрүүнд өнгөнд яваад ирсэн хээр хүрээ жоохон ухарч ирсэн байгаа харагдаж байна. За, энэ хээр хүрээ бол Булган аймгийн сайхан сумын уугуул Тэнүүн түргээн компани захирал Мягман Бат төгсийн одоо хурдан хээр хүрээ нь одоо өнгөн гараад ирсэн байсан жоохон ухарсан байгаа харагдаж байна. За, энэ хэдэн хүрээний ард дээр шар цээжнээ хул хүрээ гараад ирсэн байгаа харагдана. Энэ хул хүрээ бол Булган аймгийн Тэшиг сумын уяаж Дашбандангийн мөнх толгойн одоо хурдан хул хүрээ гараад ирсэн байна. За, энэ хэдэн хүрээний өнгөн дээр хүрэн хүрээ гараад ирсэн Төв аймгийн Заамар сумын уяаж Шалхаагийн Мөнхтийн одоо хурдан сартай хүрэн хүрээ чинь гараад ирсэн байгаа харагдана. Энэ хүрэн хүрээ гэж та нар даа. За, цаа талд нь 174 дугаартай хээр 76 дугаартай хээр хүрээ гараад ирсэн байна. Хөвсгөл аймгийн залуу яаж Дашийн найдан дэлжийн одоо хурдан халтар хүрээ гараад ирсэн байгаа харагдана. За, ингээд 194 дугаартай удаан шар чэйжнээтэй хээр хүрээ энд явж байгаа харагдана. Булган аймгийн сайхан сумын байж наран цэцгийн одоо булган сэхийн сартай хээр хүрээ явна. За, түүний урд дээр хар бор хүрээ гараад ирсэн байгаа харагдана. Булган аймгийн сайхан сумын яаж Дэмдийн Гамболдын одоо хурдан бор халзан хүрээ гараад ирсэн байна. За, ингээд энэ хэдэн хүрээ бол нэг 10 гарнаадын буйран дээр явж байна. За, хул энэ боо хүрээний ард дээр одоо хул алаг хүрээ гараад ирсэн байна. Энэ хул алаг хүрээ бол Булган аймгийн Дашин жилэн сумын залуу яаж урт насангийн Батбаатарын одоо хурдан хул алаг хүрээ энэ хэдэн хүрээний ард дээр, за түүний урд дээр хүүхэдгүй бор хүрээ хүрээний урд дээр Булган аймгийн Монгол сумын залуу яаж Мөнхбатын буян дэлгэрийн өсгий цагаан хээр хүрээ гараад ирсэн байна. За, 35 дугаартай мордсон хээр хүрээ жоохон сулраад үлдэж байна. За, сайхан сумын яаж Эрдэнэгийн сод гэрлийн хүрэн халзан хүрээ үлдлээ. За, энэ хэдэн хүрээний хөнгөн дээр чинь сайхан хүрэн хүрээ гараад ирсэн байгаа харагдана. Энэ хүрэн хүрээ Булган аймгийн сайхан сумын залуу яаж Дашдоржийн баасан жалмын одоо хурдан зээр талзан хүрээ гараад ирсэн байна да. За, өнгөн дээр 6 хүрээ гараа явчихлаа. Ингээд 6 дээр битүү нэмнээтэй сайхан хүрэн хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. За, энэ хүрэн хүрээ чинь 08 дугаартай мордсон Булган аймгийн сайхан сумын залуу яг Бямсрангийн Бат хоёрын хүрэн халзан хүрээ ингээд энэ хийн дээр 6 дээр яваад байна. За, өнгөн дээр нь 5 хүрээ гараа явчихсан. Энэ бол Бат хоёрын одоо хүрэн хүрээ. За, хүрэн хүрээ 6 дээр. За, айргийн 5 дээр хонгор хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Энэ хонгор хүрээ бол Булган аймгийн сайхан сумын залуу яаж Батсайханы тэгш хоёрын одоо хонгор халзан хүрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Батсайханы тэгш хоёр гэж бүртгүүлсэн байна. Сайхан сум гэж. За, Чононсулт компани захирал Батсайханы тэгш хоёр мөн баха. Түрүүнд одоо Сэхүүн компани захирал Батсайханы тэгш хоёрын хонгор хүрээ мөн байна. Түрүүнд хязгаарлан хүрээ одоо айрагдуулсан шүдэн хонгор хүрээ нь одоо хүн этгээд дахилтай жижигхэн юм хонгор хүрээ гараад ирсэн байна. За, айргийн 4 дээр. За, 3 дээр 97 дугаартай мордсон сайхан хээр хүрээ гараад ирсэн байгаа харагдана. За, энэ хээр хүрээ бол Орхон аймгийн. Булган аймгийн Орхон сумын залуу Сүхбаатарын Хатанбаатарын одоо ордон алтар үрээ гараад ирсэн байна. Хатанбаатарын алтар үрээ. За түүний урд дээр хөгс нэртэй хээр үрээ бол 159 дугаартай мөрдсөн Булган аймгийн Сайхан сумын сумын алдартай Товчингийн Гантулгын одоо ордон хээр үрээ гараад ирсэн байгаа харагдана. За ингээд хурдан шүлэн насны морьдын уралдааны аман хүзүүн дээр 106 дугаартай мордсон хээр үрээ гараад ирсэн байна. Булган аймгийн Сайхан сумын залуу яаш Баяр сайхны амсмагийн сартай хээр үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн бол өнгөн дээр 188 дугаартай мордсон аймгийн алдарт туяа Батсайханы одоо Батсуурийн Ганболдын одоо Магна хээр үрээ өнгөн дээрээ гараад ирсэн байна. Магна хээр үрээ хоёрхан хоногийн өмнө одоо Хотог өндөр сумын түүхэд 100 жилийн ойн баяр наадам түрүүлсэн, Булган аймгийн баяр наадам түрүүлсэн. Ингээд энэ бол аргагүй довтой үрээ байгаа юм даа. Ингээд хээр үрээ өнгөн дээрээ гараад ирсэн байна. За аман хүзүүн дээр Булган аймгийн Хотог өндөр сумын алдарт туяач Эрдэнэбаатарын үе хурлуулж байгаа Булган аймгийн Сайхан сумын залуу яаш Баяр сайхны хамсмагийн хээр үрээ гараад ирсэн байгаа харагдаж байна. Булган аймгийн баяр наадам айргийн 3 турласан энэ хээр үрээ аман хүзүүн дээр гараад иржээ. За айргийн 3 дээр араас хээр үрээ яваад байгаа. Энэ хээр үрээ бол Булган аймгийн Сайхан сумын залуу яаш Товчингийн Гантулгын одоо хурдан хээр үрээ. За хурдан хээр Товчингийн Гантулгын хээр үрээ 4 дээр 3 руу хээр үрээ шургаж байна. Энэ хээр үрээ бол Булган аймгийн Орхон сумын залуу яаш Сүхбаатарын Хатанбаатарын одоо хурдан алтар үрээ гэдэг ингээд өнгөний дөрвөн үрээ бол жоохон холдсон байна. За бас овгоо 5 дугаарын үрээг нэг харуулъя. За араас хонгор халзан үрээ орж ирлээ. Булган аймгийн Сайхан сумын үе Батсайхны тэгшээрийн одоо хурдан хонгор халзан үрээ орж ирж байна. За Батсайхны тэгшээр өнгөрсөн жил Хишиг өндөр сумын баяр наадамд хоёр их морь цовуулж ирсэн. Энэ жил Сайхан сумын баяр наадам хязгаарлан айрагдуулаа шүлтэн үрээ айргийн тав дээр гаргаад ирчихсэн. Хонгор үрээ өнөөдөр явуучхуухан байгаа юм байна. Өнгөний хэдэн үрээн дээр бол очих юм байна. Ингээд өнгөнийхөө тав үрээд явах уу? Нэг. За алдартууд Эрдэнэ Орхон аймаг зохион байгуулсан алдартуудын баяр наадам түрүүлсэн хонгор үрээ өнгөний дөрвөн үрээн дээр очлоо. Ингээд өнгөний таван үрээ бол 3 400 м хол салчихлаа. Эргэн суухын аргагүй хол саллаа. За нэг аварга гурав ямар ч байсан миний таних гурван аварга үрээ бол өнгөн дээр нийллээ. Ингээд таван үрээ бол бөөгнөж байна. Тав дээр хээр үрээ. За хонгор үрээ чинь урагшаа нэвтгэн дайрж авчлаа. Ингээд тав дээр 159 дугаартай мордсон хээр үрээ Сайхан сумын үеэж Товчингийн Гантулгын одоо хээр үрээ айргийн тав дээр за айргийн 3 4 2 үрээ та бүхнийхээ харуулж байна. За цаа талаар хонгор үрээ үелзээ байх юм жижигхэн юм аа. Ингээ хонгор үрээ чинь Орхон аймгийн одоо алдартуудын баяр наадам түрүүлсэн энэ хонгор үрээ өнөөдөр араас нэвтгэн туулж орж айргийн дөрвөлөө шургаж байна. Энэ хонгор өрөө бол Булган аймгийн Сайхан сумын уяаж Батсайхны тэгшээрийн одоо хурдан хонгор үрээ. За түрүүнд бол одоо өмнө халуун бас айрагдчихсан байгаа хязаалан дээр. За ингээд хонгор үрээ мөн айргийн дөрөв дээр гараад ирсэн байна. За айргийн гурав дээр Орхон сумын уяа Сүхбаатарын Хатанбаатарын одоо хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа. За аман хүзүүн дээр Булган аймгийн Хотог өндөр сумын сумын алдарт байж Эрдэнэбаатарын үе хурлуулж байгаа Булган аймгийн Сайхан сумын залуу яаж Амсмагийн хээр үрээ гараад ирсэн байна. Өнгөн дээрээ магна хээр гараад ирсэн байна. За энэ магна хээр үрээ бол Булган аймгийн Сайхан сумын аймгийн алдарт туяач Батсуурийн Ганболдын одоо магна хээр үрээ шүү. За хээр үрээ чинь одоо 100 жил түрүүлчихсэн Булган аймгийнхаа баяр наадам түрүүлчихсэн өнөөдөр аргагүй магна хээр нэрэндээ зогссон ийм үрээ юм аа, сайхан үрээ. За аман хүзүүн дээр бол Булган аймгийн Сайхан сумын залуу яаш Баяр сайхны одоо Амсмагийн одоо хурдан хээр үрээ. За гурав дээр халтар үрээ яваад байгаа. Энэ халтар үрээ бол Орхон сумын үе Сүхбаатарын Хатанбаатарын одоо хурдан халтар үрээ гурав дээр. За өнгөний гурван үрээ жоохон саллаа. За дөрвийн хонгор үрээ жоохон хөлн салааж байгаа. Батсайхны тэгшээрийн одоо хонгор үрээ дөрөв дээр. За тав дээр бол одоо 159 дугаартай мордсон хээр үрээ яваад байгаа. Сайхан сумын үе Товчингийн Гантулгын хээр үрээ бол тав дээр яваад байгаа. За ингээд өнгөний гурван үрээ. За өнгөний гурван үрээний одоо уралдаан өдрийн уралдаан бол одоо сонирхолтой болно. За цаа талаар Магна хээр Булган аймгийн Сайхан сумын аймгийн алдарт туяач Батсуурийн Ганболдын одоо Магна хээр үрээ нь бол өнгөн дээр үүдэн хоймрын зайтай аман хүзүүн дээр Булган аймгийн Сайхан сумын залуу яаш аймгийн зан Амбасмагийн одоо хурдан хээр үрээ аман хүзүүн дээр. За ингээд өнгөний хоёр үрээ хөдлөглөө. Халтар үрээ жоохон хөдлөхгүй маягтай үлдэж байна. За өнгөний хоёр үрээ хөдлөсөн шүү. За Магна хээрийг араас одоо Амсмагийн хээр үрээг дайрууллаа. За өдрийн уралдаан чүмэл сонирхолтой болох нь даа. За аймгийн наадам түрүү нэг нь түрүүлж байсан, нэг нь айргийн гуравт орж ирсэн ийм хоёр үрээ бол одоо ингээд үзүүр дээрээ тарлж байна. Ингээд за цаагуураа явчих үү, наашаа явахгүй одоо барайны гадуур явчих үү. За ингээд өнгөн дээр Ганболдын Магна хээр аман хүзүүн дээр Амсмагийн одоо хээр үрээ. Баганай хээр Булган аймгийн баяр наадамд түрүүлсэн, Хотогөндрийн 100 жил түрүүлсэн. За, Анснагийн хээр хүрээ Булган аймгийн баяр наадамд айргийн 3 туртсан. Өнөөдөр ингээд аман үзүүл. За, ингээд Сайхан сумын түүхэд 100 жилийн ойд аймгийн алдарт Жамболдын Баганай хээр хүрээ түрүү магнай дурдлаа. За, аман хүзүүнд аймгийн зан одоо Амснагийн хээр хүрээ урьдчилж байна. Айргийн 3-т 97 дугаартай мөрдсөн халдвар хүрээ явж байгаа. Энэ бол Орхон сумын уяач Алтанбаатарын одоо халдвар хүрээ айргийн 3-т. За, айргийн 4-т одоо Батсайханы тэгшээрийн одоо хурдан хонгор хүрээ айргийн 4-т явж байгаа харагдаж байна. За, айргийн 5-ын хүрээг та бүхэндээ харуулъя. За, хүүхэдгүй хүрээ 5. За, ингээд 5 дээр 82 дугаартай мордсон хээр хүрээ орлоо. 82 Булган аймгийн Монгол сумын ояаш Мөнхөлтийн буян дэлгэрийн одоо өсгийж байгаа хээр хүрээ айргийн 5 зурчих шиг боллоо. За, баяр хүргэе. Аа, баярлалаа. За, сайхан сумын түүхэд 100 жилийн ойд бас шүтлэн хүрээ төрүүлэглээ. Үзэгчдэд сайхан өөрийгөө танилцуулаад, хээр хүрээний удамснаас сайхан танилцуулаа шүү дээ. За, баярлалаа. Ингээд үзэгчдээ 100 жилийнхаа баярын мэнд хүргэе. За, би өөр нь сайхан сумын илчилт металл компани захирал Ганболд гişүн байна. За, шүлэн хүрээ маань Хутаг өндөрт уягддаг манай Лхагвадорж дүүгийн маань дүү маань уяж урдлуулж байгаа юм. Сайхан хурдан буян байгаамаа. За, хээр хүрээ Булган аймгийн баяр наадам түрүүлээд, за 2 хоногийн өмнө Хотогөндөр сум түрүүлээд ингээд ойрхон 3 том уралдаан түрүүллээ дээ, тийм ээ. За, тэгээ сайхан байна арай. Тэгээ сайхан сумаас бас шүлэнхийн түрүүг авлаа. Нутгийнхаа зон олон сайхан баяр наадам имжлээ шээ. За, тэгээд нутгийнхаа зон олонд энэ хур бороо тэгшэрсэн сайхан өдөр байна. Тэгээд 100 жилдээ бүгдээрээ сайхан тавтаа сайхан наадацгаагаараа бүгд сайхан амжилт, бүгдэнд нь сайхан амжилт хүсье. За, баяр хүргэе амжилт. За, баярлалаа. За, ингээд аман хүзүүнд хээр хүрээ. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, үзэгчдээ өөрийгөө сайхан танилцуулаа. Хээр хүрээний удамшлаа сайхан танилцуулаа. Би Булган аймаг Хотогөндөр сумын залуу яж Эрдэнэбаатар гэдэг. Энэ Булганы сайхны аймгийн за Амбаа гэдэг ахын маань хүрээ байгаа. За, амжилтаас нь сайхан сэрүүлвэл. Энэ аймгийн наадам дайрагдаа. Аймгийн наадам дайрагчаад тэгээд ирж байгаа хүрээ. давхар үегаар ирээ. Тэгээ давхар үеэр ирж байгаа. За, сайханчуудаа сайхан баяр наадмын мэндчилье гэж. За, сайханчуудаа 100 жилийнхэн баярын наадмын баярын мэнд хүргэе. Сайхан наадаарай гэж. За, баяр хүргэе амжилт. За, баярлалаа. За, 3. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, сайхан сумын ойд бас өрөө харагдуулаа. Үзэгчдээ сайхан өөрийгөө танилцуулаад Хонгорол зүүр нэг удамшлаа сайхан танилцуулаач. Хонгорол зүүр аймгийн алдарт байж Тэгшүүрий гэдэг. Батсайханы Тэгш. Батсайханы Тэгш гэдэг юм байна. Мөнгөн адуун айрагдах шиг болсон. Заал. Тэгсэн. За, хонгорол Энэ өөрийнх нь өөрийнх нь унгаа. Өөрийн унгаа дуу. Тий. Талын өрөө энэ хоёр нэг эцгийн унгаа байна. Тийм. Амжилтаас нь сайхан сэйрүүлээд Орхон аймгийн алдартуудын баярт бас айрагдсан уу? Түрүүлсэн. Түрүүлсэн баг тийм. Тий. За. Тэрнээс хойш уралдаагүй шууд тэнд ирэв. Дөрөв. За, түүнээс хойш уралдсангүй өнөөдөр шууд ирэв үү? Тий, тэрнээс хойш уралдсангүй байж байгаа л өнөө тавигдаж байна да. За, баяр хүргэе амжилт. За, баярлалаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, үзэгчдээ сайхан өөрийгөө танилцуулаа. Хээр хүрээнийхээ удамшлаа сайхан танилцуулаа. Би Булган аймгийн Монгол сумын уугуул Мөнгө хотын Буяндэлгэр гэдэг залуу байна. За. Хээр хүрээний удамшил. Хээр хүрээний удам хөгжлийн хувьд Арангай аймгийн Өгөннуур сумын уугуул аймгийн алдарт байж Дасүгийн Батөнөр гэдэг ахын маань унгаа дуу. За. Амжилтаас нь сайхан сэрүүлээд хэд дэх давхар үегаар энэ ирж уралдаж байна. Энэ одоо хоёр дахь давхар үегаар уягдж байна. Сая сумынхаа наадам төрүүлсэн. Ноднин даагаа муу үзүүлж байсан. Даагаа муу. Тий. За, Монгол сумынхандаа болон бас миний телевиз үзэн суугаа үзэгч олондоо сайхан баяр наадам мэндчилье. За, нийт одоо энэ сайхан сумынхандаа энэ баяр наадмын мэнд дэвшүүлье. Тэгээд хээр хүрээний маань уяа суулгыг даруулсан Баярсайхан ахдаа бас баярлалаа гэж та. За, баярлалаа амжилт. За, баярлалаа. За, ингээд айргийн гуравт хээр хүрээ хурдалсан байгаа. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, сайхан сумын түүхэд бас тийм ээ таван түмэний адууны баярт хүрээ харагдуулаа. Үзэгчдээ сайхан өөрийгөө танилцуулаад хээр хүрээнийхээ удамшлаа сайхан танилцуулаа. Би Булган аймгийн Орхон сум яриад Сүхбаатарын Хатанбаатар гэдэг юм. Миний хээр хүрээ энэ халтар хүрээ Булган аймгийн Сэлэнгэ сумын Никитийн Өлзий гэдэг хүнээс их нь авч ирсэн би. Их тал нь Никитэн. Тэ, Никитийн Өлзий сайхан. Өлзий сайхан. Тий. Эцэг тал нь эцэг тал нь. Бидний нэг хээрээ зурны төлөө. Хээрээ зурна. Тий. Гэдсэн дээр ирчихсэн. Гэдсэн дээр. За. Өмнө хаана оролдоо амжилтаас сайхнаас яриул Энэ Даагандаа Хишиг өндөр суманд түрүүлээд 100 жилд. Тий. Булган суманд түрүүлээд сая энэ Булган аймгийн наадамд тавлсан. Тий. Аймгийн наадам тавлаад тэгж одоо хоёр дахь давхар уягаар энд ирсэн та. За, баяр хүргэе, амжилт. За, баярлалаа. За, ингээд хурдан шүдэн насны морьдын уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Тэгээд Булган аймгийн одоо түрүүлж одоо айрагдсан гурван шүрээ өнөөдөр бас түрүүллээ. Гамболдын хээр үрээ Булган аймгийнхаа баяр наадамд түрүүлээд, за 2 хоногийн өмнө Хотгондөр сумын 100 жил түрүүлсэн. Өнөөдөр бас дахин түрүүлж байна. Ингээд хурдан шүдэн насны уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Ингээд маргааш та бүхэнтэй өглөө азарганы уралдаанаар иргэн уулзъя.